Йоо ёо. Ажил дээр ирэхээр энэ хэдийн нү шуугдаад. Та нар яагаад эмнэлгийн гадаа шуугдцгаад байгаа юм? Явцгаа. Чи юуг нь хараа явчих. Монголынхан газар шороон дээр хаана гიშгэн чамаар заалгах юм уу? Чи юуг нэ? Монголынхан газар шороон дээр хаана гიშгэн чамаар заалгах юм уу? Дахиад хэлээд чи. Монголынхан газар хаана хаана Дахиад хэлээд. хаана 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 За гайгүй чи энийг дахиад үзэгдэн бий би. Анна. За нэг хэцүү юм аа. Өглөө ажилдаа ирэхээс л дургүй үрх. Би одоо ямар өвлийн үрээр энэ мэдрэлийн эмч гэдэг мэргэжлийг сонгоо. Сайн юм тэнгуүтэн сайн юу байна гэж тагаач. Яаж энэ өдрийг барнаа? Орхоо? За ороо ороо ороо. Орхоо? Орооч ээ, орооч. Үнэн үү? Үнэн байна. Орлоо шүү. Орооч чи. Яг үз? Яг ороод ир чи. За сайн байна уу? Аа, Сайн байна уу? өөрөө хинтээ ирээд байна. Энэ өрөөнд өөрөөс чи өөр хүн байхгүй гоос тээ. Муу байна да. За өглөөлөж байгаа юм бол ийшээрээ суугаад. Наад юмнуудаа гадаа тавьчаач. Энд чи эмнэлгийн газар шүү дээ. Хулгай залтчихна. За жанж минь нана байж. За ийшээрээ суугаад. Эмчээ. Би нэг жоохон тайван баймаар байна. За. Та надад нэг тайвшруулах юм байвал өгөөч. За. Нэг хувийн дэмдрол нэг хэрэг байна. Ямар юм аа? Хувийн дүүрэн дэмдрол байвал өгөөч. Үгүй чи тэрүүгээр яах нь вэ? Ой, За чи хүүхээ хараа сонсч. Хувин дэмдроод уух юм бол чи газар дээр нам унтна. Хизээж дахиж ир гэж босохгүй. харин босохгүй л унтмаар байна. Чи чи яасан муу ёртой хараагүй. Ир суу. Нэрээ хэлээд хэний юм? Орчлон өнөхөр онцгой байна. За, орчлонгийн онцгой хэдэн настай? Тэрний насыг би яаж мэдэх вэ? Үгүй чиний насыг чи мэдэхгүй, би мэдэх болж таарж байна уу? Намайг орчлонгийн онцгой гэж хэлж байна танд. Үгүй чи нэрээ хэлсэн орчлонгийн онцгойгүй өстэй. Оо, Мөнхөө гэдгийг За, мөнхөгийн овг хэм. сэдвгсэн байвал өгөөч. Сэтгсийн мөнхөө хэдэн настай? Ой чи надаасаа долоон дор юм байна хой. Үгүй чи насаа хэлээд хэлдэ чи. Гэхдээ би танд зүгээр сэдвгсэн байвал судасны гадуур шахаад өгөөч л гэж штэ. Үгүй чи чи яасан муу ёртой хараагүй. Би нэг жоохон тайван баймаар байна. За тий тайвшир тайвшир тайвшир. Тайван бай заа юу. Би чамд тайвшруулахыг арга зааж өгье. Амьсгаа ав гэхээр амьсгаа ав, гаргалаа гэхээр гаргацаа. За, авлаа, гаргалаа, авлаа, гаргалаа. За яаж юм? Ёстой гоё болчлоо. За, ямар учраас дэмдрээд уух гэдэг шалтгаан хэлнэ дээ. Оо, амьдрал ёстой муухай ардцгар байна. За, Энэ манай сумдны сонь тогтоогүй заншил байдаг байхгүй юу? за, Хот явж байгаа нэгэндээ бүгдээрээ заавал юм загтгийг. за, За тэгээд тэр загсан захиасыг навшихгүй бол бүр сумын иргэнээс гасна гэдэг. за, Ядж байгаа 7 хоногт би 3 удаа хот орно. за. Тэгээд нэг захиас нь буламж нь өгөх гээд байна да. За, наа чин дэмдрээд уух шалтгаан биш л байна да. Гэхдээ та нэг аа ингээд уу ингээд чагнаж. За, Надад айх тэрх зовлон байна. за. За та сонс би хот явах өглөө нөгөө нэг ганцоргонд ордог байхгүй юу? За, ганц зэрэг ямар мэрэгчлээ вэ? Мэргэжил ямар юм байх вэ? Архичин. За, за, харигчин. Тэгээд баруун хашааны ганцоргоос захиас авч эхлээл тэгээд бүх юм эхэлдэг байхгүй юу? За. За та нэг гिचэнгүүлээ сонсч доо. За. За. Ганцоргохаа. За. За. За дүүн хот юм. Явлаа юу. За ахны мацгнаа. За мань 10,000 төгрөг. За. Нэг шил хараа. Нэг шил хараа 3000, Нэг шил өрөөл. 6000, За чи тэгэд авгаад мэддэгдүү ойлгож байгаа үү? Тэгээ нэг шил тэргүүн. 9000. Мянган цаас үл чинь юу авах юм? Ой юм жижиг шилдэ өрөөл авчих заа юу. За. Хой, байж. Ахынх нь өрөөсөө ойрд хүн амт надад зохиулахаар байжээ. Тэгээд Тэгэд өөрөө чи зогсчихлоо тхөө. юу ярьж байгаа Хой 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 тэгэл гуйж штэ ганц зохиулчихлаа. Юу гэсэн чи. Бай. Йоо баярлалаа миний дүү. За авгаад мэддэгдвэ чи ойлгож байгаа биз? Нөгөө загсан захиасан дээр шанаа нэмж яваад гардаг байхгүй юу? За, хөө. Наа чин дэмдрээд уух шалтгаан биш л байна да. Болоогүй байна. Энэ цаатлын айл нөгөө нэг анууч имээгийнх байгаа. За. Анууч имээгийн дордыг сонсож байгаарай. Анууч имээ! А сайн байна уу миний хөө? За, хүн явах гэдэг нь унаа 30 минут дараа хөдлөө. Захин бавшуу захиадах таа. Миний хөө хот явлаа юу? А тэгдэ. Айлд орж ирсэн хүн байна. Суу миний хөө. За, бишүү таа имээ. Имэн хурдхан шиг цай чанаад өгөх юм уу хөө дээ? Цай зүгээр явахгүй зүгээр усуугаа явчих бишүү таа имээ. Өө цай битээд ус чалуу байна. Имэн газ худаг яваад ирээ миний хөө. Үш. Худаг эндээ сэдэг гэж бид нар мэдэж байна та. Километр гарна байгаа үз. Бид 30 минутын дараа унаа хөдлөх гэдэг. Та хэдэн цаг явна гэж бодож байна? Имэн 20 минут явна. Газ нам. Ой, анууч имээ. Ингээд шал тоохгүй яваад өгдөг байхгүй юу? За. Нөгөө унаа хүлээгээд байгаа штэ. Энэ хооронд нөгөө согтууган хин уран сайн гэж Эрдэнэ орж ирдэг. За. А сайн байна уу? Сайн байна уу? Загсыг мартаг үсттэй. Харин юу гэлээ? Харин би нөгөө чамд аягүй олон юм загцсан болохоор өөрөө мартчихад байна л да. Би ч гэсэн мартаад байна. Аа, тий ингэн заа юу. Энэ гутлан дээр ийм боронзон материалаар юу хийх юм? Хээ хийх юм. Тийм материал заа юу. За, хээ. Ийм цэнхэр материал. Энийн гадуур ингэж хээ. За. За тэгээд микрофон, хоёр кассет, аа тийм сугны товч унтсан байл энд нэг товч аваад ирээ заа юу. За, за. Тэгээд цагаан товч биш шүү. Энэ өнгөний товч авна шүү те. За, Ойлгосноо. Бөөнт юм юу хэллээ би чамд? Самц гэлүү цүнх гэлүү. Аа тий. Юу цүнх бөөнтнөө. Цамц бөөнтнөө. Гутал бөөнтнөө. Чи наадах дуулахгүй ярил л да чи. Чи ярьж байгаа л юм шүү дээ миний. За тэгээ өөр чи дэвтэр бөөнтнөө. Гутлыг арцмаар арцмаар нь бөөндөө даваад ирээрээ тэхөө сайн яваарай хөө. Оо нэг юм мартсан байна нэрээ. Оо аваарай. Ямар юм аа? Оо! Тийм ямар байдгийг? Йоо ёо ёо. Чи наадах дуулахгүй зүгээр ярил л да чи. Йоо ёо. Чам баяр баясгалыг авчирна. Оо! Тэнийг юм уу? Шүдний оос гэж бүхэл бүтэн концерт тоглож юм байл дээ. За шүдний оос. А минийхөө сууж гин үү? Имэн Та чи юу тогоо шинэ гол явчих юм бэ? Та чи наа чи Чи минийхөө. унаа хүлээгээд гэсэн хурдтай болтой юу? Минийхөө. Монгол хүн чинь яарвал даарна гэдэг. Альва юмд хүлээцтэй хандаж сур минийхөө. За юу? За. Хүү яг ашиг мөгсөг. За энэ дээр заяа төмөр өсгийн хадуулаад ингээ эрзээ налгаад битүү тослуудаа тэгээ уламч хэлгээд авээ тэргэнэ. Хин загсыг. Би яаж мэдх юм бэ? За имээ бушууд унаа хөдөх гээд захимаа захиалгалтай хурдтай. Битгий яар. Имэн хурдхан шиг хоол хийгээ чи минийхөө. Юу хоол вэ? Өө хоол үчил бүр хонь мах чалууг нь имэн хурдхан шиг яваад хонь гаргаад ирээ минийхөө за. Одоо хонь гаргах гэж байгаа юм уу? Яасан минийхөө? Хөө та захимаа захиалгалтай танаас гадна зөндөө хүү юм яах гээд байгаа юм яах гээд байгаа юм чи яах гээд байгаа юм. За за минийхөө. Битгий Захимаа захиалгалтай. битгий яар минийхөө. Зам захи. Айн замдаа сайн яваарай. За тэр яг захимаа. Хүний газар нэрээ бодож яваарай. За нэрээ бодондоо захимаа захиалгалтай бушуултаа. Захи юм энэ л байна минийхөө. Баяртай минийхөө. Энэ үлэмж биштэй авгаа ингээд над юу ч загтгүй байхгүй юу? За наа чин дэмдрээд уух шалтгаан бас л биш байна. Болоогүй байна та сонс. Нөгөө манай нутгийн хин биш дээ. Чулуун цэцэг гэдэг нэг авгаа биш дээ. Би яаж мэдэх вэ? Оо нэрээ тийш дээ. За. Манай сумаг чулуун цэцэг гэдэг нэг авгаа байна. За, чулуун цэцэг юу хийдгүү? Аа. Мэргэжил. Мэргэжил. Хүүхэд гаргадаг. Юу гэсэн үг юм? Гэхдээ яг хөө чи манай сумын бүх хэрчүүдээс хүүхэд тэгээ дууссан. За. Одоо хажуудлын сум руу орж байгаа. За. За тэрний олон төм бом хүүхэнд над юм загтаг гэ боддоо та. За. Сонсч. Чука. За явах гэж байна уу? Бошоо. Юмнуудаа захина. Эхлээд хүүхдүүд юмаа. За орд. Өнөө Эрдэнэ заны хүүхдөө. Хүү яа аавтайгаа яа сайдлах болов. За тийм нэг унаа хөдөлгөж бошоо зах юм гэж хавах. Анда юу? Морилтой баатар. Чихэр тооролт дэвтэр. Чи одоо эр үсэг хийж чадахгүй ямар олон эрдэнэ юм загт юм чи. Морилтой Баатар гэж ямар байдгийг. Морилтой баатар л мэддэггүй юм уу? Мангад л хөдлөөгүй юу энэ чарна. Алин миний хөнөөш. Нөгөө согтуугаан зэргэх үү. За лээ. Ахыг унаа хөдөлгөж бошоо зах юм гэж хавах. Би гой танд аскорбины хүчил захиа. Ямар юм? Аскорбины хүчил. Тэргээр ядгийг. Уухаар гоё хил ам наригнад арх хууж байгаа юм шиг гоё байд шин. Чи энэ хүүхдээ хүмүүжүүлээ чи хар багасаа. Чи хүүхдээ болоод хүүхдээ юм захиад захгүй яв чи. Тэгвэл тесэрдэг чихэр захиа. Ямар юм аа? Тесэрдэг чихэр. Тэргээр ядгийг. Аман дотор тесрээд агсан тавьж байгаа юм шиг гоё байд шин. Энэ бүр чи За за за. чи хүүхд юм хүүхдээ юм захиад ойлгож байна чи. Тэгвэл лимоны хүчил захиа. Тэргээр яах нь вэ? Тасарч унаад маргааш нь шаардахгүй юу? Чи нэг хэдэн хүүхдээ хүмүүжүүлж чадах. За за за. Алин миний хөнөөш. За бошоо бошоо. За сайн уу цагаана. За нөгөөдгөө захи. Юу вэ? Цайруулдаг тос. Ямар юм аа? Цайруулдаг тос. Миний хүү чи одоо мянган цайруулдаг тос зүрхээ цайрахгүй шүү дээ заа юу? Судсаар чи хар цус гүйж байгаа мэдв. Тэгвэл цагаан цус авъя. Ямар юм аа? Цагаан цус. Энэ хэдэн мэдрэл муутай хүүхдээ хүмүүжүүлдэг чи. За за. Аль бусны дулаад. За бусны яг би чамд юмаа захиа. За. Нөгөөдхөөс аваад. Нөгөөдөх чи юу вэ? Итгэл. Итгэл гэж юм. Мэдтгүй юм уу? Чам трост байгаа юу? Баггүй. Авч итгэл байж тээ. Галах ч юу? Аа халахвч. Тэрнээс надад хэд хэдэн бодлого аваад ирээ мэдүү. Айлгаа. За ингээд энэ хэдэн хүүхдүүд нь юу загсан бүгдээргийн холж хутгаад бүр бүр толгоогоо эргүүд. Энээс гадна 17 8 айлаар бол захиас авна. За. За тэгээд фургонд суугаад готын зүг явна. Хотод очиод тэр машины төг жирэл, захын шороо бүх юм булагдаад энэ юмнуудыг бүгдийг цуглуулж авна заа юу. За. За тэгээд нутаг буцах гад фургон суух гад ирэхээр фургон суулгахгүй. Яаж байгаа юм? Үгүй яг хөө ийм их ачаад юм чи яаж суулгах вэ? Хэрвээ явах гэж байгаа юм бол дээр гаргаад дээдлийн ачаа дээр скотч тавьчих юм чи. За. Тэгээ скотч тул чи 200 км газар салхисраад явах бас хэцүү шүү дээ. За хүүхэ наа чин дэмдрээд уух шалтгаан бас л биш байна да. Болоогүй. Нутагтаа ирээд энэ юмнууд чи бүгдийг айл айл тараж гэртээ ч орж чадахгүй. За. За тэгээд бүх айлаар орж тараагаад зодуулахт нь зодуулаад хараалахт нь хараалгаж явсараад маргааш шөнийн 22 цагт гэртээ хөлтэй тогтож чадахгүй байдаг. Арай ч баймаа орж ирэнгүүт авга хоол нэртэй жангуунаас нэг аягийг өгчөөд шандна сумын төвийн хөлөв рүү бүжгэн давааж явна да. Бүжигээ Сонс. Харж амрыг. Юу гэдэг юм бэ болоогүй ах чинь. Ичээ. Миний хүү чи одоо хэдэн настай вүлээ? А би чи одоо ичиж гин 35 настай л та. Сайхан нас байна. Эмээ та ч нийттэй юм бэ? Эмээ 36. Аа? Тэрийг хоёроор үржүүлэхгүй Йоо юу? тийм байлгүй те ёо. Бүшичока. Энэ сумын бүх ирчүүдийн өгöd чамд байх юм. Ганц миний халга нэг юм бодооч. Яава. Аль хэдийн хөдлөөд эхэлсэн шүү дээ. Ее ашиггүй 15 дахь хүүхэд минь гэлээ гэлээ. Биш. Би чамаас нэг юм асууя. За, Johnny гэдэг чи одоо ямар утга учиртай нэр юм бэ? цасан цагаан гэсэн үг ээ. Яава. Би чамаас нэг юм гоё. За, Чи надад хайртай юу? хайртай. Тэгвэл хоёулаа харж амрыг тэхүү. Хана, чи надад хайртай юу? Хайртай. Тэгвэл бүжиглэе. Ээч. За ингээд цээжиндээ цус амтагтал бүжиглэндээ. За. За тэгээд энэ бүжиг хариугүй тараад харж амардгийн даваан дээр нөгөө загсан захиаснаас чи хүүдэлтэй бөөм бодлон бодно. Юу? Сонсч. Өөш мөнгө сайхан. Чи мө яаж байгаа юм бэ өөш? Яава. Тав хил элдэж ихэр будаа юу ч холсон байж штэ. Харин тийм ээ. Будааныхаа хуцаа дээр чи хааштай цуг загсан юм шиг элсэн чихрийн хойлоо хийсэн байхгүй. Яах юм одоо? Юу яа чи дүүн гэс очиод одоо будаагийн нэг тийш нь элсэн чихрийн нэг тийш нь салгаа тавьчих заа юу. Чи мө тав хил элдэж Ээ, чаднаа, та зүгээр явж Чи мө заяа. зүгээр Яаж нэ ой чи? Чи одоо юу юм бэ? Ой. А? Юу гэдэг? Хүй. Өө яата ана уучлаарай. Чи одоо хэн бэ? Албаар холсон яадгийг. Ой, Би мөнгө сайхан. Чи яаж байгаа юм бэ чи? Тэр хараа эрчинд ариг өгдөг чи ямар учиртай? Гэ тамираг чи ариг хөх авчирхгүй намаа зодон ш та мэдж байгаа ш. Тэгвэл би Өө зодоо. тагаа яа. Ой! Оч та. Яаж нэ ой чи? Ой, яа тий ой. Хүй. Хүй. Яа. Хүүш. Хотог руу чигэж ал. Яах гэдэг та нар? Манай аваа байгаа шүү. аа? Үтгэл ханя. Хоош мөнх сайхан. Би чи. Чим одоо аваад баригдсан байх. За манайха бүжиг ёстой гоё явж. Хоош. Чи яаж байгаа юм? Би чамны бүр юм хэлж явж. Чи Чи яаж байгаа юм? Би Хог чамаа таг. Хүүгээ. Йоо. За энэ надаас үүдэлтэй зодон 3 цаг 33 минут үргэлжлээд За. үүрийн 5:47 тарж байгаа юм да. Маргааш нь сумаар дүүрэн сохор тоглоосоо ингээ. Бүгдээрээ надаас эрүүл мэндийн даатгалын мөнгө нэгтгэх гэж боддоо. За за. Би яг галзуурхны юм чи. За 50 бай 50 бай. Али дасгалаа нэг хийгээд хин. Дасгаага авдаа. Гаргалаа. Авдаа. Бан. Оо, сайн уу? Оо, бан бан. Байж би уцаар ирж байна. Тэ. Тэг тэг тэг. Оо, байж гинэ өө. Байж л та чи. Компьютерийн солиор доо. За, тэг тэг. Хош. Яа, залгаа гаргалаа. Гайгүй юу? Яаж яхад яасан удаан гаргуулж байна. А, удаан гаргах тусмал удаан тайвширд юм л да. Ой. Хаан юугаа зогслоо? А, Зодон бичиг мичиг мөнгө Оо цаас тий. За тэгээд тэр зодон чин тараад үүрийн 5:47 тараад гэртээ нэг хөл дээрээ тогтож чадахгүй амьд орж ирнэ. Ашгүй ашгүй. За тэгээд оронд ороо жоохон амс хийж байгаа юм да. Болж дээ. Яг нүдээ анаал унтах гэтэл Бас юу вэ? Хорч шумуулнууд. Ашгүй чи амрах чинь үгсэн шиг арзаад л орж ирэндээ харин. За. За тэгээд хүний майжуулахгүй хамгийн эмзэг эмзэг газар очих хазаад ингээд сүүлдээ төвчгэн болоод хувцаа тайлаад хорч шумуулнууд минь цусын минь соцгоо. Ингүү тоглоом хийж байгаа юм шиг бүгдээрээ алга болж байгаа байхгүй юу? Йоо ёо ёо болж болж. Тэгээд шумуулнуудыг хөөчөөд яг хамс хийндэ. Аа. Нуурын ирэг дээр намгон гівгэнт нуурын дотроос хоёр матар гараад ирж байна. Матраа? Юу юуг намайг барьж идэх нь шүү. Хар хичээрээ зогтно идэх хүн чи. За. Юу юуг зогтно? Тэр бол энгийн матар биш, электроматар. За. Амар хурдан гүйж байгаа ч. Хариугүй гүйцнэ. Зүгтаагаал зүгтаагаал. Тэр чи анууч юмээ зам тэглээ. Бүдрээ дунгууд нөгөө матар чи хурж ирээд бөгсөн би тасалаа идчих гэж байгаа. Йоо ёо. Цээж биерээ зүгтнэ гэд. Зүгтсараа багад гэртээ ирнэ. За. Гэртээ ирчих. Нөгөө хоттой ханы чинь чон идэж байна. За. Оо хоёр чинь орц ирсэн. Юу юуг найрлж шүү. За. Чи хүн байна да. Хөөй хай гэд орилсон. Намайг хүн байна гэж тоож байгаа шинж ялах. Шүд амааж хичээлсэн тэр хоёр хэн бэ? Нэг харахны хоттой хон тэр чигээр бөгсөн байх байхгүй. Цээжээрээ над руу мөлхөөл. Ингээд 2 цаг 23 минут хар дарж байгаа нь эндээ. Оо зүүд байсан юм уу хог чинь? Юу матар хаанаас гараад ирдэг үлээ гэж бодлоо шүү дээ. Чи манай нутагт ямар өмнөх матар байх вэ гэж. Йоо ёо ёо. За наа чинь дэмдрээд уух шалтгаан биш вэ заа юу? Жохон тайвшраад. Тэгэл өглөөд нь босоод унтаж амарч чадалгүй дахиад Улаанбаатарын зүг. Би яг гал зүрхний юм чи. За 50 бай 50 бай. Би тайвшруулах юм бичиж өгье заа юу. Аль нутаг гэлээ? Дундговоо. Дундговоо? Хөш. Түрүүний анууч эмээ гэдэг чинь ганц би эмгэн мөн үү? Мөн дөө. Ээ, тэр чинь манай нагц байхгүй юу? За би чамаас нэг гойх юм байна. Манай нагцад нэг татаа авчиад өгөөд би нэг татаа авсан хантай байг бас нэг оюутны машин авсан байгаа юм оёо сууг гэж бодсон. Би хүүхд рүүгээ уцтаад авцруулаад бай. За гуйж шүү болгоомжтой авчиг өгөөрэй. Ано. Анууч би татаа авч гинсэн үү? Тий. Нөгөө татан тэгээд таны өгсөн оюутны машинаар надад говцоо иж гинсэн үү? Биш ээ, оюутны машин авчиг өгөөд эмээ юм оё шүү дээ. Дотны машин чинь багтаад говцсон багтаад тэгээд над багцсан дээр юм зөвхөн ганц зэрэг намайг уурандаа зодсон шүү. Тэгэнгүүт анууч юм уурдаа энэ татнаас удаг татныхаа толгой хуг юм шиг хад. Чи юу яриад байгаа юм бэ? Тэгээд тэгээд торхоо бархаа болохоор би огч ганцаараа бүгд бүгд. Тэгээд Ой, дээр нэг хүн галзуучлаа. Тэгээд бүгд сайхан болоод.